Хонгор минь subscribe дараарай. Тэгвдээр DKX гэдэг подкаст хамт хийх гэж байгаа. Тэгээ тийм болохоор яг видео description дээрээ бол DKX гэдэг манай YouTube channel-ийн линкийг тавьсан. Тийм болохоор тэрэн дээр subscribe дараарай. Ер нь бол амар сонирхолтой контент гаргана. Чи ер нь би чамд анх энэ санааг ярихад чамд ер нь ямар санагдсан бэ? Ер нь яг би өөрөө нэг подкаст ч юм уу ямар нэг юм хийх юмсан гэж бодож ирсэн. Тэгээд золоо надад санал тавихад бол амар одоо гоё санагдсан. Тэгээд окей хоёлаа хий гэд. Тэгээд золоо бит хоёрын хувьд чинь амар сайн найзуучтай одоо ер нь бол байнгын ингээл би биндээ шинэ мэдсэн сурсан юмнуудаа зааж өгцгөө гэл те. Тэгэл одоо жишээ нь комеди дээр манай золооч нь өөрөө надаа ингээл зөвлөхөөгөл энэ жокоо ингүүл зүгээр гэл би ч гэсэн одоо золоог жишээ нь монголоор ярихад хайрлаа. Тэгэж подкастн дээр тэгээ ярьсан чинь тэгэж буруу ойлгогдоод байна. Тэр үгээ тэгэж хэрлэх хэрэгтэй гэл тэгдэг ч юм уу. Тэгээ битээр би бинийг айгуу сайн ойлгодог учраас ер нь энэ подкастаас айгуу айтахан гоё болох бах гэж харж байгаа. Тэгээд хүмүүс яг ингээл янз бүрийн ярьдаг шүү дээ. Ингээл одоо би нөгөө комент моментд ч амар ач холбогдлоо шүү дээ. Тэнгод жишээ нь эпизод 5 мав дээр чинь цэгийн одоо сексэс өөр юм ярихгүй юм бодохгүй ингээл бичиж хичээлээд. Үгүй шүү өөр юм боддtiin. Гэхдээ тим юмны контент хийх гэж байгаа. Тэр бас тэгээд хэрэгтэй гэж бодож байгаа. Ягаад тэгэхээр түрүүн би нэг хэлсэн шүү дээ. Бидний үед зүгээр сонирхол хийсэн. Бид нэр сонио уншаал тэрэн дээр нь ингээл нэг анхааруулах юмнууд байждагтэй. Төвчин гэдэг бол хамгийн сайн хамгаалалт гэж мэгээлтэй. Төвчих бол хамгийн сайн хамгаалалт. Тэгэнгүүт ингээд захиа хичээл хүмүүс би нэг хүүхдэд сайн болцсон чинь тэгсэн ингэсэн гэл хүмүүс захиа хичсэн. Тэрийг бид нэр уншаал нөгөө сонингээр дагцсан хариуллаа л тий. Тэгээ тиймэрхүү юмнуудыг уншиж одоо байдаг гэсэн. Тэр бидний хувьд амар сонирхолтой зүйл байсан байхгүй юу? Ялчгүй тэрийг сонирхол ингээл уншдаг л байсан. Тэгээд нэг талаасаа тэр чинь зөв одоо хэрэгтэй юм байна. Өгчл байгаа байхгүй. Яагаад тийм подкаст байж болохгүй гэж те. Тий. Одоо тэгээд бас тийм хийж байгаа хүмүүс ч гэсэн нэлээд олон болж байна. Тийм болохоор хоёр сайн найзуудын бас нэг сонирхолтой сэдвээр подкаст болно. Тэгээд тэрний бас нэг онцлог юм гэвэл яг үзэгч нартайгаа хайрцсан. Ягаад гэвэл бид нар бас мэйл хаягтай байгаа. Тэр мэйл рүү өөрсдийнхөө асуултуудаа явуулаад мөн бас бид нар мэрэгжлийн салбарын хүмүүс ураад бас яг тий хөгжилтэй байхаас илүү бас мэдлэг хуваалцах сонирхолтой байгаа. Тийм болохоор хамтдаа хөгжилтэй суралцъя гэж бодож байна. Post бас намайг юу 13 14 тахад браво гэж хүүхдүүд одоо өсвөр насны сэтгүүлээс нэг чинь янз бүрийн хөгжмийн одуудтай ярилцлагууд мэдээ янз бүрийн хувцсны тухай мэдээлэл тэгэнгүүт нь тэнцэн бас нэг эрэгтэй нэг эмэгтэй хүн бишээ. Одоо тий ярих юм бол тий батагаас асуулт асуу одоо эмэгтэй нар юу инхмаагаас асуултаа асуу тэгэнгүүт нь эрэгтэй хүүгүүд бол тэр батагаас нь асуулт асуугаад нөгөөдг нь хариулдаг. Тэгэнгүүт нь тэг инхмаагаас асуунгууд эмэгтэйчүүдийн тухай октодын асуултан дээр асуудаг. Тэгэхээр бид хоёрын хувьд бас нэг онцлог нь тэр байгаа. Эрэгтэй хоёр хүн байгаа гэдэг нь айгу онцлог болно гэж бодож байгаа. Зүгээр хоёр найз охин ярьж байгаа биш. Нэг нь эрэгтэй талаас нь, нэг нь эмэгтэй талаас нь бас нэг хараад ярилцах те. Эсвэл одоо бас үгүй охтуудад ийм асуудал, хүүгүүдэд ийм асуудал гэдэг талаас нь бас харах болов гэж бодод та тий. Харин тий би биенийхээ одоо жишээл би өөрийнхөө үзэл бодлоо ярингууд нь тэр одоо эрэгтэй хүмүүсийн бодолтой нийлж мангадгүй эрэгтэйчүүдэд төлөөлөөд нөгөөтэйгүр цэгийн эмэгтэйчүүдийн тий талаас нь яриад тэгэнгүүт нь хоёлаа тэр талаар нь ярилцаад бодоод энэ юм байдаг шүү тэр тийм байдаг шүү тэгэнгүүт нь яг мэрэгжлийн гол жишээлбэл эрэгтэйчүүдийн эмч ч юм уу эсвэл эмэгтэйчүүдийн эмч ярингуудаа тэрийг бас шинжлэх ухааны одоо биологи химийн талаас ярина шүү тий. Тэгээ бид хоёр амар лаг мэдлэгтэй дээч биш те. Ерөнхийдөө яг тэр хүмүүстэй бас цугтаа хамтарч ингэж бас гоё мэдээлэл эднэр өгсөн. Гоё юм хийнэ. Тэгээ гоё юм энэ
Гоё юм ин Берсмэс бас мэдлэгтэй болно. Бас зүгээр одоо нэг тийм Facebook постны дагуу юм уу шигдэг гэдэг үлгэр яриад. Гэтэ бас хөгжилтэй байх бас бодно. Маш хөгжилтэй подкаст болно. Намайг үгүй биш. Subscribe дараарай.